улсраас 2020 оны 4-р сарын 7-ны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэрэгжүүлэх хэсэг асуудлыг тус байнгын хороо 2020 оны 4-р сарын 15-ны өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Монгол улсын тогтвортой хөгжлийн үзэл баримтлал 2030 Нэгдсэн үндэсний байгууллагын дэлхийн тогтвортой хөгжлийн зорилт болон төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлого Монгол улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуй болгох үндсэн чиглэл зэрэг төрийн бодлогын баримт бичгтээ эрүүл мэндийн салбарын бодлогыг уялдуулах зорилгоор энэхүү хуулийн төслийг боловсруулсан байна. Хуулийн төсөлд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг хүн бүрт харьяалал харгалзахгүй үзүүлэх Ахмад Настан хөргөлийн бэрхшээлтэй иргэдийн эрүүл мэндийн хэрэгцээнд тохирсон эмнэлгийн урт хугацааны тусламж үйлчилгээг нийгмийн халамжийн үйлчилгээтэй хослуулах их сургуулийн эмнэлэг уламжлалт амгаах ухааны нэгдсэн эмнэлгийн эрх зүйн оршныг бүрдүүлэх эрүүл мэндийн цахим бүртгэл мэдээллийн асуудлыг шинээр бий болгох эмнэлгийн төлөөлөн удирдах зөвлөлийг байгуулах заалтын хэрэгжилтийг эрчимжүүлэх сум Тосгоны эрүүл мэндийн төвийн даргаыг томилох асуудлыг хуулийн давхардалгүй болох зэрэг асуудлыг тусгасан нь зүйтэй байна. Хуульд нэмэлт өөрчлөлт оруулахтай холбоотойгоор төсөвт нэмэлт үзүүлэх ачаалал баг гэж хууль санаачлагч үзсэн бөгөөд одоо байгаа зардлын хязгаарт багтаан үйл ажиллагаагаа оновчтой зохион байгуулахаар хуулийн төсөлд тусгасан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед улсын хурлын гишүүн бэлэгт Хавдрын өвчлөлт улсаас ямар хөнгөл дэмжлэг үзүүлж байгаа талаар орчин үеийн болон уламжлалт амгаах ухааны эмчилгээг хослуулан эмчлэх нөхцөл манай улсад бүрдсэн эсэх эрүүл мэндийн даатгалаас иргэн жилд 2 сая төгрөгөөс дээш өртөгтэй эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авахар бол гэр бүлийн гишүүнээсээ шилжүүлэн авдаг зохицуулт хэрэгжиж буй эсэх мөн улсын хурлын гишүүн ундрамаа Урт хугацааны тусламж үйлчилгээний тухай болон харьяалал харгалзахгүй үйлчлэх анхан шатны тусламж үйлчилгээ хизээнээс хэрэгжих эхлэх тухай асуултуудыг асууж хариултуудыг авсан байна. Улсын хурлын гишүүн Баатар Бэлэг хуулийн төслийг хэрэгжүүлэх явцад яамны зүгээс холбогдох заалтын хүрээнд санал гаргаж ажиллах талаар улсын хурлын гишүүн Аюун Хорол хуулийн төсөлд эрүүл мэндийн анхан шатны тусламж үйлчилгээг тодорхойлсон нь Иргэдийн эрүүл мэндийн эрэлт хэрэгцээнд нийцсэн оновчтой шийдвэр болох тухай мөн урт хугацааны тусламж үйлчилгээг нийгмийн халамжийн үйлчилгээтэй уялдуулахар зохицуулж байгааг дэмжиж байгаа талаар мөн улсын хурлын гишүүн Баасан Хүн арх тамхи мансууруулах бодис донтох өвчнийг хөнгөвчлөх болон үйлчилгээний талаар эрх зүйн зохицуултыг хууль тусах нь зүйтэй гэсэн сануудыг тус тус хэлсэн болно. Байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь өв хуулийн төслийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцэх хэсэг талаар нийгмийн бодлого боловсрол соёл шинжилгээ ухааны байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан явдалд баярлалаа.